За, Бангкокод байр аваарай, guys. За, West гэдэг ийм төсөлтэй танилцахаар ирсэн байна. Манай төслийн хөрөнгө оруулагч эзэн энэтхэг хүн байгаа. За, West Condo гэдэг ийм 160 130 айлын 8 давхар. Тэгээд дотроо pool, fitness, энэ дээвэр дээр гүйлтийн зам, ногоон байгууламж бүх юмаа шийдээд өгсөн. За, яг одоо та нарт танилцуулж байгаа 29 м квадрат байр одоо 3 ширхэг үлдсэн байгаа. За, ингээ үүдний хэсэг 29 м квадрат гэж бод доо. Тэгээ эндээ онцлог өрөөтэй. Тэгээ эндээ гал тогоотой. Эндээ ингээд ариун цэвэр өрөөтэй. Во. 29 м квадрат. Монголоор 250 сая төгрөг. А энэ нь болохоор зэрэг ажлын хэсэг нэмэгдсэн 36 м квадрат. Үүдэр орж гал тогоо, ариун цэврийн өрөө, онцлогийн өрөө, за такт, ингээд зочны хэсэг, нэмэгдсэн хэсэг нь энэ. Ажлын хэсэг нэмэгдсэн гэсэн. Ингээд 36 м квадрат. Бангкокод байр аваарай.